Сайн бацгаана та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Ингээд 48 дахь влогоор уулзч байгаа маш их баяртай байна. За, энэ удаагийн влогоор та бүхэндээ гарчгийн дагуу Япон ирчүүдийн талаар шивнэлтэхээр бэлэн болсон байна. За, тэгээд миний влогийн 80% юу нэмэгтэй хүмүүс үздэг. Тийм учраас одоо өнөөдрийн влогоор охтуудтайгаа шивнэлтэн. Тэгээд одоо шивнэж ярина гэсэн үг. Тэгэхээр энэ удаагийн влог дээрээ бүгдээрээ явцсан. Яагаад гэвэл энэ маш нууц. Би маш нууцыг дэлгэж ярих зав учраас бөөнөрөө шивнэлтнэ гэсэн. За хэлцгээе. Тэгэхээр юуны дөрөнд Япон ирчүүдийн талаар хүн болгонд би төсөөлөл байгаа ах гэж бодож байна. Ер нь бол Япон гэлтгүү тэгэл угаасаа Америк залуу юм, Орос залуу юм, Монгол залуу юм гэл ингээд ядаж гадаад харагдах байдлаасаа ч тэр тэгээд ярьж байгаа юм масаж тэр ингээд ялгардаг штэ хандлага ахвалаа. За яг тэрнтэй адилхан. Миний бодлоор Япон ирчүүдийн талаар яг юу ярих гэж байгаа гэхлээр бодож байгаад Япон ирчүүдийг 6 ангилсан. Баярчуудыг 6 ангилсан. Оо харагдаад 6-га танилцуулъя. 6 ангиллах болсон шалтгаанууд бол дотроо нэг юу гэдэг ийм шинж чанаруудтай учраас ийм залуу, ийм шинж чанаруудтай учраас тийм залуу гэх мэтчлэн байдлаар ангилж явсан. Тэгээд ерөнхийдөө бол битцсэн. Яагаад гэвэл би энэ влогийг нэлээд эртнээс бодсон байсан. Тэгээд ер нь за нэг ийм залуу байд юм байна. Нэг ийм бас байд юм байна. Тэгэл бодох болгондоо бичээ явуулсан байхгүй юу? Тэгжээд өнөөдөр нийтэд дүгнэж байна. За эхлэх үү? Би л нөө. Өнөөдөр яаж ч нэг ийм хөөрхөн Мики Маусны явуулсан. Тэгээд чи Мики хүмүүстэй яна буруу ярьсан байх үү? Хүмүүстэй яа. Гэтэ улаан за мэдгүй. Яхтай борогтой баймар хэсэг бэлгтэй. За эхлэе. Эхний залуу эхний Япон залуу бол уламжлалт Япон залуу. Уламжлалт Япон залуу гарцгаая. Тэгээ би нөгөө юу асахгүй юм. Энэ залуучуудад зориулаад анимашн бүтээсэн. Ер нь бол гаднаас иймэрхүү байдалтай харагдана гэж бодож. За тэгэхээр уламжлалт Япон залуу бүгдээрээ бүлээн авч үзье. За ерөнхийдөө бол нэг тийм хөөрхөн нүдэрээ инээсэн, ээлдэг зантай. Тэгээд гэвчлэн дандаа нэг тийм хөрхөө энийгээл явж идэв нэг тийм нэг хажууд нь байхад нэг хөөрхөн санагддаг. За нэг юм ямар хөөрхөн юм да. Тэгээ ер нь бол амар гоё үнэртэй. Ер нь Япон хүмүүс амар гоё үнэртэй гэж аягүй сонирхос. Тэр богных нь үнэр үед юм уу эсвэл одоо яг юуных нь үнэр үед аягүй гоё үнэртэй байдаг шүү. За тэгээд уламжлалт залуу маань аягүй соёлтой, эмэгтэй хүмүүсийг аягүй их хүндэлдэг. Тийм харилцааны амар соёлтой гэх юм уу? Уучлаарай, баярлалаа л гээд. За уучлаарай, баярлалаа. Өшөөгөөрэй гэдэг үгнүүдийг үлээсэн чинь амны уншлах шиг уншина. Тиймэр хөөрхөн, ер нь хөөрхөн, тэгээд хөөрхөн дайчгүй хувцалчдаг. Тэгээд царайчны хувьд ч гэсэн нэг ер нь нэг иймэрхүү. Би ер нь бодож байгаа нэг иймэрхүү төрхтэй дээ гэж бодож ингэж бүтээсэн. Тэгээд нэг юм нэх хөөрхөн биш. Гэтэ нэх царай муутай биш. Тэгээд нэг юм. Тэгээд бас хэцүүлтэй нэг Монгол гайгүй залуу олдохгүй нэг шиг энэ Япон юм дайжгүй юм уламжлалт хөөрхөн залуучуудаа октод нь түгээд авсан юм. Япон октод ч бас амар юм билээ шүү дээ. Тэгээд би нэг юм Японд дээр 2 краштай болсон. Тэр 2 краш мань хоёул юм уламжлалт залуу байсан даач. Тэгээд нэг нь их нэртэй, нэг нь найз охинтой байсан. Ер нь ийм залуучууд харьяатай байдаг. Зя тийм. Тэгээд Япон уламжлалт залууг сайн хараад аа. Нэг амар хөөрхөө ер нь ингээл хөөрхөн нүдэр инээгээл ингээд нэг ирэх юм шиг нэг юм хөөрхөн заяа. Ер нь нэг яг ийм залуучууд нь бол амар хөөрхөн. Хөөрхөн л гэж л. Гэтэ нэг царайцны биш ер нь ааш харна шиг одоо айгүй хөөрхөн ийм залуучууд байдаг. За энэ бол Япон уламжлалт залуу байлаа. Хоёр дахь залуу бол Baby Shark. За Baby Shark-ийг хүлээж авцгаая. Baby Shark. Энэ бол уусаа хараас Baby Shark бас тийм. Гэтэ би харин ч бас дайжгүй хувцас олж өмсгсөн шүү. Тэгэхээр энэ хүмүүс чинь нэг тийм энэ төрлийн залуучууд чинь нэг тийм бараг цоронхой өмстэй явж идэг байхгүй нэг тийм сонио хувцалдаг. Угаасаа нэг тийм гаднаасаа нэг тийм унжгаар харагддаг. Нэг тийм байхгүй юу. За тэгэхээр энэ залуучуудын ерөнхий шинжийн хувьд заяа. Гадны байдлаас угаасаа тийм сонио унжгаар, ункаагүй, арчаагүй хинч дээрлэгчээр яг тэгж харагддаг. Эмэгтэй хүнээс ер нь бол бараг цухтдаг. Би баг ингээд хажуугаар нь зурж өмрөх юм бол баг ингээд надаас ингээд тойроод 1 метрийн зайтай намайг тойрж мөрж бараг зурж гарна заяа. Ер нь бол эмэгтэй хүмүүсийн хувьд бол нэг тийм амар хизээч хурж боломгүй, хизээч харьж чадахгүй, нэг тийм хүнтэй гэрэл чаддгүй залуучууд гэдэг шүү дээ. Яг тийм залуучууд бол энэ ангиллын залуучууд байна.
Тэгээд тийм хизээч ч одоо хурч болохгүй, хизээч харьцаж болохгүй тийм хүмүүс юм шиг эмэгтэй хүмүүстэй ханддаг. Ер нь бол эмэгтэй хүмүүсээс амар цухтдаг. За тэгээд өгдөө цөөтэй. За тэгээд ер нь бол хүн асуухаас, хүн юм ярихаас нааш гэж ам нэхгүй. За тэгээд нэг тийм ив хавгүй юм нэг тийм болох тэг хийж байгаа юм цаанаасаа л нэг тийм болох. Гэхдээ хөөр химэн сэтгэлээсээ айгүй тийм цайлган гинэн ичимхий нэг тийм юм үзээгүй ээж аавын сайн хүү арх тамхинаас хол тэг нэг тийм ийм залуучууд эднэр чинь хувцалтай хувьд ер нь бол жоохон тийм хуучинсаг хувцалдаг. Энд тусрах уу? Энийх нь хүртэл нэг тийм ив хаваагүй. Айгуу сонио ийм сонин залуучууд эдийн заяа. Одоо эднийг бол би яг сонин л гэж нэрлэнэ. Гэтэ яг нэг сэтгэлийн сайхан юм да. Сэтгэлийн сайхан юм аа. За тэгээд энэ залуучуудын хувьд би ингэж харсан. Манай нэг ажлын залуу юм байхгүй юу? Тэгээд бид нар ингэ явж исэн чинь тэр дуу тавих орлсон байхгүй машин. Тэгсэн чинь бүр ингэ амар дуу тавьсан. За бүр ингэ трансмас юм ааши. Тэр энэ төрлийн залуучууд бол гэртээ очиод өстой ганцаараа тийм хүн байхгүй газар бол бүр саалдаг байгаа байхгүй бүр ингэ. Тэгээд миний бүр би ингэ ботоор ингэ хөдөлгөөн нүртлээ төгсөлдөддөг. За нэг ийм ив хаваагүй нэг ингэ татанаад ингэ хүн ингэ татаад юм шиг яг ийм хөдөлгөөн тэр айнууд дээр хийдэг байх гэж боддог байдаг. Амар хэвчтэй. Тэгээд ер нь бол бэби шаркууд маань нэг иймэрхүү байдیں۔ Тэ? Гэтэ хөөрхөн сэтгэл нь сайхан. Тийм. Юу ч байхгүй сэтгэл байна. Тэ. Байгаагаас сэтгэл байна заяа. За нэг ийм залуучууд бол бэби шаркийнхан байдаг. 3 дахь төрлийн энэ одоо дотор нь 3 байгаа хэ заяа. За 3 дахь төрлийн залуу бол классик стилийн залуу. За классик стилийн залуу гэж үздэг. Тэгэхээр классик стилийн залуучуудын хувьд биштэй дуу хоолой чангатай тэгээд хэлж ярих гэсний хэлждэг асуумаар байгаагаа асуучдаг нэг тийм цоглог тэгээд чимхий биш ерөөсөө ч чимхий биш нээлттэй тэгээд өөрийнхөө тэгээд уурлал харин би ууралцсан гэдгээ бүр ингээд байнгын ингээд нүүрэн дээр нэлт бүр илт цоглог хүн чи илт урааж мураагаад нэг юм одоо юу гэдэг царайны хувирал амар илт мэддэгтэр ийм хүмүүс байдаг. Айгу романтик залуучууд байдаг юм шиг санагддаг. Тэгээд найз охин мөхн аюу чин сэтгэлээсээ хайрладаг, амар халамжтай нэг юм. Тэгээд мэдээж жоохон муу тал нэг юм л тамхи аюу татдаг харагдаад идэв. Ер нь Японы очиж амар их тамхи татдаг юм шиг байна. Тийм. Тэгээд за нэг тиймэрхүү залуучууд байна. Угаасаа ингэж харваас нэг тийм персинг гэдэг ингээд хөгжим сонссон өсмсөн ингээд гээлтэй тоошин саманж маамц нэг гоё өнөртэй баста нэг юм өөрийн мэдэрцээ алхаад байгаа байхгүй яг тийм залуу. Тэгэд энд ерөнхийдөө бол яг би энэний дүрийг бүтээхдээ нэг ер нь нэг иймэрхүү байна да гэж бодож байсан. Ийм залууч ер нь ингээд ямар ч хөвтөс нэрх байх гэж бодсон шүү дээ. Яг шилээ бас авчиж болно л тоо. Тийм. Энэ бол классик төрлийн залуу байна. Окей. Бондлочтой ангиллын дөрөвдөг залуу бол донтой залуу. Окей. Энэ л аюу хүнцтэй. Тэг. Донтой залуу. За тэгэхээр донтой залуучуудын талаар хэлээд үзье. За энэ дөрөвдөг төрлийн залуучууд ер нь бол нэг тийм донтой залуучууд байдаг. За тэгээд залуучууд гэхээсээ илүүтэйгээр энэ донтой одоо хүмүүс бол яг нэг 30-аас 70 насны хооронд хүмүүс байгаа гэдэг. Аюу сонио. За тэгэхээр энэ насны хүмүүсийн хувьд бол шүү дээ манайхаар бол хөгшин хүмүүс байгаа байхгүй. Гэхдээ энэ Японд бол нэг тийм одоо гаднаас нь 30-тай эсвэл нэг 40-тэй, 50-тай, 60-тай, 70-тай гэж харагдахгүй. Айгу залуухан харагддаг тийм хүмүүс байдаг. За тэгвэл энэ хүмүүс чинь ингээд дандаа хөх бүкс ярин заяа. Хөгшин залуугүй. Нэг тийм 70-тай ярина тэгэл бүкс яриад байгаа чинь юу л юм бэ л шүү дээ. Өвөтөө тийм юм яриад байгаа юм шиг юм сонио. Тэгээд тиймэрхүү юм ярьдаг. Тэгээд ер нь зарим нь уучлалт гуйх замаар бэлгийн дургуслыг хангаад байгаа юм шиг санагддаг. Тэгээ ер нь яадаг вэ гэхээр одоо жишээ нь яг над дээр тулгарсан жишээ гэх юм бол булан ирэнгүүт урд маань хүн зогсож исэн учраас бид хүний явахыг хүлээгээд ингэ зогсож байгаа шүү дээ. Тэгвэл харсаар иж араас бүр ингэ тулж ирээд зогсчихно. Бүр ингэ бараг наалтлаа л та. Тэгж ирээд зогсож мөхсөддөг. За тэгснээ бүр тийм том зай байх чинь амар ойрхон зүрж мөрөд. Тэгснээ тэрнийхээ дараа амар их уучлалтгүй заяа өстой уучлаарай. Өстой би өстой санамсрагуул тэгчлээ. Санамсрагуул чамд хүрчлээ эдэр гэдэг заяа. Амар банцнаа сонь сонь үйлдэл гаргаад
тийм юм сонио. Тэр хүн миний араар явахад миний ингээд нэр үнэндээ л миний өгцөг чангардаг шүү. Тийм амар сонин санаас бүр ингээд шижийн санагдаад. Тэгээ угаасаа нэг юм харваас ингээд нүднийхэн доогоор ингээд хөрцөн ингээд яг шүн унтаагүй юм гинээр юу ч хийгээд идэв. Энэ одоо юу боддог бол гинээр нэг юм амар тэгээд юм огцом ууртай огцом ингээд чанга гинт ууралдаг. Ийм сэтгэл санаа нэг юм тогтургүй тийм тогтсон гэр бүлгүй тэгээд ингээд айгүй ингээд хард зогсож мөсөд идэв юм сонио. Уусаа нэг тийм хараас нэг гаш тантан шиг царайтай. Тэгээд зарим нь бүр ингээд өмдөндөө гараа ингэ явдаг. Бүр ингэ бандгандаа штэ өмдөн доторх бандгандаа гараа хийгээд ингэ алхаа яваад идэг. Амар сонио. Йоо амар чи тэрүүгээр хоол мол аваад идэв. Яа бас л хэцүү штэ. Хүмүүсээс ер нь бол хол байх хэрэгтэй. Нүүр өгч болохгүй. Ингэ дундаа ороод юм яриад хол бүр ингэ даварч мавраад нуруу муруу ингэ хатгаж матгаад тэгтэд идэг. Тэр олонд нь ингэ нэлийн ууртай ширүүн байдлаар хандаж мандаад яадаан их байдлаар ч юм уу нэг иймэрхүү байдлаар хандахгүй л уламдаа ороод тэнэгтээд идэг амар хөлтөө өөрт нь одоо нүүр өгөөд нээж бодд юм аашин. Тэгээ энэ залуучуудад бол би дурггүй яг үнэндээ амар сонио. Уучлалт яг эднэрт бол тохирсон үг бол угаасаа уучлалт хугацаамаар бэлгийн дурслаа хангаж байгаа тийм балиар юмуд байдаг. Угаасаа л японочууд тэгээд түүхэндээ бэлгийн хүчээр хийлэл хийжсэн хүмүүс шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэд нар нь одоо энэ төрлийн хүмүүстэй аюу хүн дээр үлдсэн юм аашин генерэн дамжаад ирсэн юм мэдхгүй. Тэгээд энэ залуучны талаар нэг олон юм ярмааргүй. Угаасаа донтой залуу хөр ойлгохтой сонсогдож байгаа. Тав дахь ангиллын залуу бол энгийн залуу. Энгийн залуугийн талаар хэлж үзье. Яа угаасаа харвас ойлгомжтой бас тийм. Бүр тэр царай зүстэй. Зүгээр л нэг тийм ажиллаа гээл эхнэр хүүхдээ гэр орондоо тэгэл аавын хариуцлагыг үрээд тэгээд элдв бусын зангуу архитар сэргэлэхгүй нэг юм байдгал нэг юм хэвийн амьдралтай хэвийн залуу. Окей. Өмнөх одоо ярьсан дөрвөн шинжүүдээс тодорхой хэмжээнүүдийг өөртөө ингэ шингээж гисэн. Гэхдээ нэг ил тэрийг гаргаад байдаггүй энгийн залуу. Тэгээ энгийн залуудаар нэг яриад их юм байхгүй. Угаасаа л энгийн гэдэг үгэндээ тохирсон энгийн залуу. Сүүлийн 6 дахь залуу болохоор биш үү? 6 дахь нь сүүлийнхэн шүү. Рок стилийн залуу. Рок, хард рок. Би ихтэй энийг яг хэрхэн нэрлэх юм мэдэхгүй байна л да. Бусдаас өөр мэт залуу. Юу гэмээр чинь дээ. За тийм. Бусдаас өөр тий. Өмнөх хэдээсээ өөр, өмнөх 5-аас өөр залуучууд юм л авч үзье. Тэгэхээр жоохон хар царайтай бүтээчих яана уучлаарай. Тэгэхээр энэ болохоор нэг рок стилийн тийм хард рок мог сонсдог те. Үжим бол миний амьдрал гэдэг нэг юм хувцалтан хүртэл нэг юм ондоо нэг юм арай бусдаас ондоо нэг юм залуучууд байдаг шүү дээ. За тэр төрлийн залуу. Гэхдээ би энэ төрлийн залуучуудыг бол үнэндээ сайн мэдэхгүй бас би өөрөө сайн сонирхдаггүй учраас нэг тийм эднэрийн талаар мэдхийч хүсдэггүй яг үнэндээ. Яагаад англилд оруулсан бэ гэхээр англилд оруулахгүй хайчвал амар тийм энэ төрлийнхаа ингээ хаягдах гэдэг юм санагдаад. Тэгээ би ийм амар ялгарлан гадуурлалт хийх гэдэг юм санагдаад тэгээ оруулсан. Тэгэхээр ер нь ийм залуучууд бас байна. Тэгээд яхаа үгтэй надад нэр ийм бусдаас сонь содон гэдэг нүг хим хэмжээнээс хитрэгүүгээр сонь содон байгаа хүмүүс бол амар өөртөө ихтэй өөрийнхөөрөө гоё ирч хүчтэй юм шиг санагддаг шүү. Тэгжилье. За энэ хүрээд дууссан. Тэгэхээр нэмэлт бонусанд нь би та нарт өөрхийн нэг паянгийн талаар ярьж өгөх шийдсэн. За тэр паян маань юу вэ гэхээр би нэг 2 удаа Япон ирчүүдийг нэг хөөрхөн гэж хэлж утсан байхгүй. Тэгсэн чинь тэрнээ яагаад би хөөрхөн гэж хэлэх болсон бэ гэхлээр ингэсэн. Эхнийх нь болохоор ингээд манай ажил дээр нэг шинэ ажилтан ирвэ. Тэгсэн чинь маск зүтсэн байсан л да. Гэтэ маскны цанаас аюу хөөрхөн харагдсан байхгүй надад нэг тийм ийм хөөрхөн цайвар цагаан царайтай ийм амар хөөрхөн өндөр нэг ийм харваас нэг ийм маск авсан ч хөөрхөн харагдахаар тийм залуу ирвэ. Тэгээ надтай танилцуулсан өнөөдөр ингээд шинэ ажилтан 7 хоногийн хугацаанд ирсэн гэ. Тэгэхээр нь би 14 хоногийн хугацаанд ирсэн гэ. Тэгэхээр нь би гэл танилцсан. Би ахлах тоогооч маань нэр танилцуулахгүй. Тэгээл би гэж танилцчаал өөч нь ажлыг гэл явчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр нь би ингээд амар сулхан хөөх юм гэл тэгсэн байхгүй юу. Ахлах тоогооч хайж. Тэгсэн чи манай ахлах тоогооч тэрийг сонсноо очсноо. Чамаа чинаасаа хөөхн гинэ гэж хэлчихдээ да. Ёо
Би бүр амар ичсэн за би ажлыг тэрийг сонсдог. Би бүр шууд иргээл харсан за нөгөө цаанаа чи амар чанга инээгээл заяа. Ажил битээр тэр өдөр яг ингээ урд уртаасаа харсан ширээн дээр ажиллаж таарсан заяа. Тэгээ би ч уул нь яг ингээл бүтэн ингээ цаанаа ингээ ингээ сайхан ингээ 90 тойрны ингээ хардаг хүн чи тэр өдөр би бүр уушаа ерөөсөө хараагүй. Нэг бол дээшээ гараад, нэг бол хажууд тишаа нөгөө дээш, нэг бол доош гарч ажлын эсрэг таарсан заяа. Тэгвэл ингээ уушаагаа харах гэхээр ичээд ингээ маскны санаас миний хацар ингээ халууд үгээд заяа би бүр тэгтлээ. Би бүр амьдралд анхудаа эрэхтэй өнөөс тэгж ичиж үзсэн яг тэр байсан. Тэгээд энэ залууг ингээ хилцсэн да. Дараач нь болохоор би ингэсэн байхгүй. Бас л ажил дээр байсан юм. Тэгээд нэг юм хөөрхөн хүүхдэд орж ирээд ингээ гүгэдсэн юм. Тэгээд миний ажил болохоор манай нэг үнцэн ажилтан залуу зогсож байсан байхгүй. Тэгээд зогсож байсан байхгүй. Тэгээд би хүүхдүүдийг харчаад амар хөөрхөн япон хүүхдүүд угаасаа аяг хөөрхөн штэ. Тэгээд кавай дисни гэлээ ингээд хилэнгээ өөрлөд арсан чинь урдаас инээснэ баярлаа гэж авдъя. Тэгээ би ямар чи биш яг л дээр нэрч амар тэнэстэй. Тэгээ хэлжүүл амар ичиж нөгөө хүн чинь. Тэгж тол би ёй. За яхаа бичамаг яхаа тэгэл хөөрхөнгөө бочхаа. Тэгж нэг 2 удаа Япон цалаг хөөрхөн юм байна гэж хэлж ийсэн. Тэг паянтэй. Тэгээд би Япончнаас 3 цалаг крашлсан. 3 Япон цалаг крашлсан. Гэтэ миний крашлсан залуучууд угаасаа уламжлалт стилийн залуучууд байсан л да. Уламжлалт залуучууд. Гэтэ хоёр найз охинтой, нэг нь бүр гэр бүлтэй хүүхэдтэй байсан. Гонхтой л да. Гэтэ ингэсэн юм. Эхнийх нь болохоор биш тийм. Эхнийх нь болохоор угаасаа нэг манай ажлын цал байсан байхгүй. Тэгээд гэр бүлтэй юм байна гэдэг мэдчихээд за крашлах болоо дөө миний өнчин крашыг хүрээд дуусаа гэдэг болцсон. Тэгээд дараачих нь болохоор биш тийм. Тэр нөгөө 14 хоногоор ирсэн завлаас байхгүй. Тэрнтэй битээр бол амар гоё. Яг нэг солонгос кино шиг хэлсэн юм аа. Нэг өдөр би ингээл байрлалаа гүгэл авахгүй бороонд оруулах гүйжсэхгүй. Тэгсэн чинь яг байрны гадаа хаалган дээр залуу шүр ирсэн зогсож ирсэн хамтраа ингээл шүрэн гэсэн. Тэгэл би шүртнээ ороод тэгэл баярлаа эдэргээл тэгэл хайл дээш харчил энэ шин хүн ирсэн бахта манай байранд эдэр гэж удаа тэгээд өнгөрсөн. Тэгсэн чинь маргааш нь яг би тэгж хөөхөн гэж хэлж таарад. Тэгээд хамт ажиллаад юм ярьдаг болоод тэгсэн чи хөөрхөн миний инстаграмыг амар бороотой өдөр чиноосан гээл тэгээд араас ирж дуудаж модал авч мавсан. Тэгэл миний нүдэн дээр намаа ингээд фоллоу хийсэн байхгүй юу. Тэгээд би гэртээ ороод нэг амар дооглол ямар зургтай байгаа бол инстаграмаа яаж хөтэлдэг бол гээл оруулах харсан чи нэг тийм намайг фоллоу хийсэн хүн эмхтэй хүн байна. Би бүр гайхаад нэр нь нэг тийм өөрхийн нэрээр биш нэг тийм өөр нэртэй гэсэн нэг эмхтэй хүний зургтай. Cover дээр за энэ хүн биш хаа гэдэгт бол хүлээлээдэг байдгүй. Би яг мөн байсан л да. Дээрээ би request явуулсан чинь миний request-ийг авахгүй байж арга явсныхаа дараа авлуу да. Тэгсэн чинь найз охинтой байсан. За ёо. Үнэн мохоо. Тэрэнд би амар гомцсон. Тэгээ яг крашта нэг өглөө нэг хамт өглөө мэцээ аваад юм ярьсан. Тэгэл өнгөрсөн дөө. Тэгэл манай краш яваад төгсөж. За 2 дахь нь. 3 дахь нь нэг сар гарангийн өмнө заяа бас нэг краштай боллоо. Амар хөөрхөн залуу яваал. Тэгсэн чинь найз охинтой байдیں۔ Найз охинтой цуг ажилладаг. Йоо тэгэл цаад одоо үүнээс цааш би хэнийг ч крашлахгүй та нар угаасаа худлаа юм байна гэж бодоо ийжсэн чи өөрөө найзлаад байсан л да. Тэгээд манай найзлал бол хөөрхөн юм Япон залуу болов. Гэтэ ер нь бол хэдий нөгөө нэг крашлсан марашлсан хэдий ингэж бүх хэсэг болгож хувааж 6 англиж моглож хуваагаад япончлын талаар ярьж байгаа ч гэсэн яг одоо ингэ харьцаад яг ингэж мэдх юм бол ер нь япончлалтай хизээч монгол юм битээ хүмүүс угах уу. Тэгээ гайгүй тань л олцоол яд нэг хэс таслах хөлтөштэй юм тийм мэдрэмжгүй юм шиг мэдлэггүй юм шиг нэг тийм эсвэл нэг тийм сэтгэлгүй юм шиг нэг тийм сайн уу. Тэгээ ер нь бол сайхан монгол сайхан сэтгэл зүрхтэй тийм залуучуудтайгаа л уулзцаавал зүгээр дээ. Нэг амар олон японцлогтой уулзч малцаа яваад үтцсэн чинь би ихтэй ерөөс япон хүмүүстээ болцоонд ивж байгаагүй. Зүгээр л одоо найз нөхөд тий ажил дээр хамт ажилладаг ажлын газрын залуучууд эргэн тойронд байгаа хүмүүс тэргээл бүднэрийн мэд ажилласны үндсэн дээр ер нь бол нэг юм байх юм биш үү гэж хэлж байгаа болохоос энэ 6 төрлийн зүйлдээ би уулзч учирсан юм ерөөсөө байхгүй шүү тий. Нугасаа уулзчихгүй яад бол би найзлагтай яатраатай тий. Зэн нэг тийм байна.
За тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд бүгдэнд нь хайртай шүү. YouTube channel. За тэгээд чоён доогоор зураас би Instagram руу мань зочлоорой. Өнөөдрийн энэ хөөрхөн юм чимэгтэй шинэ пост орох байх шүү. За тэгээд дараагийн влогоор дахин уулзцаая баяртай.